Ардынсгалын 100 жилийн ойг үзэгчтэй бүхэл үзэгчгүй тэмдэглэхийг эсэргүүцэж залуус нөө наадам хэмээн жагссан. Дээр нь ковидын давалгаанаас үүдэж нийгмийн анхаарлын төвд байх ёстой зарим мэдээлэл мартагдсан. Тухайлбал нийгмийн даатгалын шимтгэлийн нэмэгдэл. Энэ оны 7-р сарын 1-ээс 2 хуваар нэмэгдэх байсан нийгмийн даатгалын шимтгэлийг улс их хурлаас хуульд нэмэлт өөрчлөлт оруулан царцаасан нь одоо үйлчлж байна. Манай улс өмнөх 2017 онд олон улсын сангийн хөрөгдсөн санхүүжилтийн хөтөлбөр тамрагдахдаа нийгмийн даатгалын шимтгэлийг 3 жилийн хугацаанд 5 хуваар нэмэгдүүлэхээр холбогдох хууль нэмэлт өөрчлөлт оруулж байсан юм а. Тухайлбал 2018 онд ажил олгогч ажилтны тус бүр 1.2%, 2019 онд ажилтны ажил олгогч тус бүр 15.1%, 2020 онд мөн тус бүр 1%, нийтдээ 2 хуваар нэмэгдүүлэхээр тогтсон юм а. 2020 онд ковидын нөхцөл байдлаас шалтгаалan 2 хувийн нэмэгдлийг 2021 оны 1-р сараас нэмэгдүүлэх шийдвэрийг гаргасан юм а. Тэгвэл энэ оны 1-р сарын 1-ээс төрийн байгууллага, төрийн болон орон нутгийн өмчит түүний орлоготой хууль итгээд түүнд ажиллаж байгаа даатгал хулагчид цалингаасаа 1 хувийн шимтгэлийг нэмэгдүүлэн төлж байсан юм а. Харин хувьчлийн аж ахуйн байгууллага хувь хүнд нэмэгдсэн даатгалын шимтгэлийн нэмэгдэл 7-р сарын 1-ээс үйлчлж эхлэх хуулийн зөвшөөрлтэй байлаа. Тэгвэл эдийн засгийн нөхцөл байдал улам бүр амаггүй болж байгаа үед уг нэмэгдлийг 2022 болгон хойшлуулах эсвэл цуслах шаардлагыг үйлдвэрчний эвлэн байгууллагаас тавьсан. Ингээд өнгөрч 6-р сард хууль нэмэлт өөрчлөлт оруулснаар 2 хувийн нэмэгдлийг цуслах юм аа. Улсын хурлын одоо 6 сарын 11-ний өдрийн нэгдсэн чуулганаар нийгмийн даатгалын шимтгэлийн одоо нэмэгдлийг 7 сарын 1-ээс хойш одоо нэмэгдүүлэхгүй байх цуслах ийм одоо хуулийг бол гаргасан. Өөрөөр хэлбэл 2021 оны 7 сарын 1-ээс нийгмийн даатгалын шимтгэлийн 2% хуулийн хүрээнд үл хүчингүй цуслагдсан. Хэрвээ одоо зарим одоо аж ахуйн нэгж байгууллагын одоо ажил олгогч нар одоо хувь хүний одоо цалин орлогоос нийгмийн даатгалын шимтгэлийг одоо өмнөх одоо 7 сарын хугацаанд авсан 2% нэмэгдлээрээ өргөжлүүлэн одоо нэмж авж байгаа бол энэ асуудлыг одоо хуулийн хүрээнд бас асуудлыг тавихт бол энэ асуудал бол бас тодорхой хэмжээгээр шийдэгдэнэ. Өөрөөр хэлбэл одоо нийгмийн даатгалын одоо холбогдох хилцэс одоо газар энэ асуудлыг бол хүлээж авах нэмэгдсэн хэлбрээр хүлээж авах юм боломж бол хуулийн хүрээнд бол байхгүй. Хууль дорсон нэмэлт өөрчлөлтөөр бол энэ оны 7-р сарын 1-ээс нэмэгдэх байсан 2 хувийн нэмэгдлийг л цуцласан. Өөрөөр хэлбэл 2018 онд 1 хуваар 2019 онд 1.5% нэмэгдсэн нэмэгдэл хэвээрээ байгаа юм аа. Ингэснээр өнөөдөр ажилтай ажил олгогч тус бүр 8.5% шимтгэлийг нийгмийн даатгалын санд төлж байгаа гэсэн үг ээ. Цар тахлын энэ үед эдийн засгийн бүхэл салбар үйл ажиллагаа тоглолцсон. Энэ үед нийгмийн даатгалын шимтгэлийн нэмэгдэл нь тухайн аж ахуйн нөхцөлд өгөө ажилтны орлого буурах нөхцөлийг бүрдүүлээд байсан юм аа. Улсын хурлын өнгөрсөн 6-р сард хуульд нэмэлт өөрчлөлт оруулснаар аж ахуйн нөхцөлийн тогтвортой ажиллах санхүү дэмжлэг болж ажлын байрыг хадгалах, улмын ажилтны орлогыг хамгаалахад бодит хувь нэмрээ оруулсан гэж дүгнж байгаа юм аа. 2 хувийн нэмэгдлийг туслаг бол ажилтны цалингаас 20-30 мянган төгрөг буурах тооцоо байсан юм аа. Сүүлийн 7 хоногийн турш ковидын халдвар